你拜托找你气死的那个和尚，他死了，你知道吗？ 9 настай байхад эцэг маань мэрэгдүүдээс бэр болгохоор намайг авч мордсон билээ. Урд нь аав миний ээжийг мэрэгдүүдээс булааж авсан болохоор энэ удаад эдэнтэй бас журмаар нь сүйд явахаар ам өгсөн байлаа. Автага цуг явахад сайхан байсан. Дайсчан, энэ сочин. Гэрээр нь ороод шинэ махнаа шүл уумаар байна. Ааха. Амар мэд байна уу? Амар, амар. Тэсэ. Яне хуу юу? Тийм. Тэр мор гэрж мор. Чамаа кин гэдгийг тэмүүжин. Гэхдээ би төрүүлж асуух хөстэй байсан биш үү? Чи хэдтэй вэ? 9 настай. Би чамаас их чинь байна шүү дээ. Олон дөө юу? Бүтэн 1 жилээр их чинь. Чи энд яг гэж ирсэн юм. Танаахаа дайраад гараа гэсэн юм. Мэгдээс охин гохоор явж байна. Ер нь бол манайхаас л охин гойдаг юм да. Баяртай тэмүүш нэ. Бэт! Чамаа гин гэдгийг. Бүртээ тэмүүжээ. Би чиний үнэн чанарыг намайг гуйж аваач. Сайр байна. Ой, тарбуда. Басса. Хайлаа нэг барилгий. Ээ тоссон. Чи намайг дийлэг байхгүй. Оо, үгүй, үгүй, үгүй. Наша, барилгий. Хайлаа нэг барилгий. Харгууд ээ. Моо тарэ бор амттан. Эндээс охны шинжилдэ. Юунд? Энэ аймаг дорогоорыг харахтгүй байна уу? Юун сайн юм? Энд тэднийх улс эндээс охин гудгийг би дуудлаа. Би мэргэдтэй. Хөлөлч тогтсон байлаа. Жаавал найрамдах хэрэгтэй байна. Би эндээс шинжмэл байна. Чи шинжичгээ сонгохгүйл тэднийг дургу гэжүүлж мэднэ дээ. Дараа аймгийнхан гомд бол гомдчилэг. Хүү минь үг сонсоо. Бэр болгох чинь амаргүй учраа. Нэг нас нэртэн жулж арахлаа.
Ахнай жарай. Нуурын гус шиг тунараад байх ёстой. Шөнө тийм нүри долоохот хөл торхгүй байдгаа. Нүд нь бол нарийнхан байх ёстой. Учир нь муужуугийн сүнс бол тусгайл нь том нүдэнд ордог болохоор харахтгүй юмыг харагдуулах болохно. Хамаг чухлан бол гоё шүү. Энийг мэдээрэй. Гоянда итте өмөхтэй бол сая. Хэрэгтэй дань баяр жаргал олгож чадна. Мэдүү хүмүүс. Би чамаг сонгож явлаа. Би зөвшөөрч байна. Аа, би сонгочлоо. Ахандан би болгон дахан үгье. Таны үучин зөв сонгосон шүү. Тантын ору болоч гэн манай юм өнгөрлдөө эсгэ баатар минь ээ. Аа, хүүхэд ер нь өөрөө бэр сонгоно шүү дээ. Өгөө бол дагуулж ирээд яхи. Тийм биз дээ. Эрхэм дайсч юм ээ. Тийм ээ, тийм тийм тийм. Та хүүгээрээ нэгэ бэр сонголдог нь том мөргөн байхгүй юу? 5 жилийн дараа хүүхдөө нь хормлуулчихгүй. Энэ бол цагаан шөвөний яс. Үүний гарандаа өгөх юм бол юу сансан 9 хүсэл биелнэ. Чи надад сайн хатгалаарай. Аавын кавгад авахгүй. Дитий тэг гэвэл улам өшөрдөг хатуу хөхөл шүү. Битрийг хараад миний эхнэрийг би шууд л таньсан. Ярч тогсон байтлаа бүр сонгоор ирсэн бөө гэж мэргэжүүд жимлэх байлгүй. Монголчууд тэжээд мэргэжүүдээс бэр балаагаа. Ингээд бид гэрийн зүг хөдлөө. Эхэндээ эцэг минь дуугаа хорооч байсна. Чи зөв юм хийжээ. Ир хүн эхнэрээ өөрөө сонгох ёстой гэж хэлээ. Энэ өдрөөс эхлэн миний амьдрал тис өөр тийш ирэн гэдгийг би мэдсэн гоё. Аянгаас айдаг юм бай. Аян дуурах нь дээд тэнгэр хилгэж байна. Яач гэдэг юм? Амралтын газар аж ахна гэж үү? Тийш оч. Манай бэлгээ тогтоо мө. За, баярлаа. Наша. Цаамаа.
Баярла. Есгүй. Ууж болохгүй. Жорхай дамсуу. Тэднээс харж ондоо байх шиг байна. Манусын тэдний арга гарч ямар байна вэ? Гэтэл би бол нэг аймгийн ахлагч учраас Жан Жормыг тэрслэвэл ертөнцийн очир тонгорж мэднэ. Сон бохо тоорач бити дангас чи юу мэдхи Эти юу нөхөж байгаа юм шүү дээ. Олигич боджин юг алимли хот тарат койл тарадо бер бер Я ясчанг шилж ирчиж
болохгүй гэр болгоё. Чихэн өсгөж байгаа даалтан очоог. Ой. Хүний тендер хүмүүс амтд. Өвөл ирэхэд би байснаа сануудах газаргүй боллоо. Би мөн хүүхд тэнгэрээс аврал хүсгээр их бурхан халдан уулаа зорьсон юм. Уул руу явсан зам хол байхад уул цахтайсан. Ойрхон байла. Чамох. Эрхи өгөн байна. Би өсгөө өгөө тэмүүжин. Чи Монгол хүн үү? Тийм үү, би Монгол хүн. Чи намайг авлаа. Чи миний ах болооч. Тачор, гар боох юм өдөр. Одоо үйл ахтуу болцголоо. Тийм ээ, бид нэр ахтуу нар болсон. За жомохо. Гэхдээ эхлээд харгуутайгаас заавал өшөөг аммаарай. Чи мөргүй юм чинь яаж өшөөг авах юм? Аюу хөл чангатай шүү. Тэгээ яагаад тэрний хөлөө чи юу их юм? Эм хүн хөл чангатай бол
Эрх хүү бие жахлыг гэдэлтэйг өмгөж аа маань хэлсэн шүү. Монгол хүн өхнөрөөсөө илүү морио олмолдог. Харагднууд урдлаг. Хэрша. Хам бот хэлвэ. Чүгэр нүтэй. Барада, барада! Санаагүй байна. Улс амьтныг дуудаач. Чи нохой. Чамай хиний хүү гэдэг бүгдээр мартсан шүү. Тэгвэл чи намайг яагаад талах гэдэг вэ? Амар тайван унтах гэж. Тэгвэл би чамайг алнадаа. Би чамайг дараа алнадаа. Шус! Тэмүүжин танах нүүсэн хинч мэдгүй. Чи надад сүд тавьсан охиндоо дооч намайг энэ өхгүй хөлөөж байгаа гэж хэлээрээ. Би энэ өссөнгүй ээ. Сайн идүүл. Жатал идүүл. Намайг эртэр энэ өссөн байх хэрэгтэй. Шин шүтэ мөн хөөх тэнгэр минь намаага душаж хайл альчил би хүчин мөнгөстөд явна.
Зачир. Үтэй. Яг тэр чи. Яа тоглосон чи? Би гарахсан битгүй шүү. Чамай хүлээж байсан юм аа. Би их ухсаанай хаан болноо. Би чиний тэр эсгүй ичгээс чинь мэрэгэн мөртөө ажтай хүн шүү дээ. Чи ямар хайм. Хом хот юрс тэмэ болчдөг. Би чамайг олно. Чамайг томолж шинэлгэж олно. Тэр модон илжгийг чи харж байна уу чи? Би чамай хатаж олно. Чи олон хоног жавж өхөн. Би хэлснээр хийн. Битнэ чи. Час чи. Уш. Наашаа. Ус. Гүйвэ. Гүйвэ чамай арина. Нэ юмта. Чамай каку шуку. Төмөрөн гэнаш. Аа.
Би Тэмүүжин гэдэг. Би Буурц гэдэг. Юунд намайг дусаж байна? Аа, би таныг сонсч өнгөрсөн. Иймээс таны туслах ёстой. Миний мари унаад яв. Чимээ мадгүй, Буурч. Өсрөх дайсны өмнөөс нүүр тулж өөрийн гэсэн болгоноо буцааж авахд бэлэн байлаа. Гэхдээ хамгийн түрүүн сүү түүхэн бүртээгээ олж авах хүсэлтэй байлаа. Манас чамайг буруу хүчгсэн гэж бодж байсан. Би яны дээрсэн. Миний юу гэж ирэв? Та мэдэж байна. Тийм аа, авч намснаа би мартаагүй. Гэтэл бүрд чамыг дагаад явах гэсхийн өөрөө мөдөг байж аа. Тэмүүж минь хэмд байсан. Тэмүүж ингэ би дагаад явна. Болгон дахиад аваа тэр. Төргөл эдний хурдан зэйлүүлээ юм дэс. Чи ягаад надад хүрхийг хүсэхгүй байгаа юм бэ? Би чамайг хэтэрүүлж хасч яваад байна. Хүн ирлээ. Энийг танд. Хүй. За. Алё. Энэ хөө. Аха. Та гэрээ хэзээ барих юм бэ? Маргааш. Эцэг гараач та. Ахмын гараа төрж илээ. Гэхдээ ганцаараа мэс. Бас нэг гоё сайхан бэрхэн тахлаа төрж илээ. Thank you.
Би чамайг бичээд аваад. Би өөрөө зогссон юм чинь. Би сайн ихнэр болно. Тийм ээ. Танжина? Энэ хүн анхны ирээ матгүй гэдэг нь үнэн байж та. Чи өглөө орхи ирсэн. Морносоо буугаад ир. Сирас. Миний тоогоо танжина? Энэ хүн анхны ирээгөө. Гэрийлгүй. Аль буугаад ир. Тэд байхгүй. Чуваали. Ханер. Чамаг утаа хүлээсэн. Инээсээ дандаа зүлгэж хүслээ шиндөөс. Тэгтэл чи ирсэн. Одоо би чамтай дандаа зүг баймаар. Тэгэ нэ. Мэргэц. Хараач. Энэ бол мөргөдийн чилт. Төмөжиний эцэг, миний эхнэрийн бүл яасан.
одоо миний ойлж болж байгаа. Цөлжөө. Өнөөдөр чи миний болсон. Яв. Аваад яв. Байно жамхан дами. Ха. Нэг юм байга гэж. Байруу байна би. Андами, тана бэрдэг бири. Хөнөрч бараасын сонсоо бриг гүмтэр тэтэр ингэж ошоо болж байна. Уура нэрийн жовт яах вэ? За за. Манай монгол хүн өмийн төрөө дан хийдэггүй. Энд чи мон косана. Битээ чаалаа. Чамд хоёр шинэ буруу орж үгүй. Айроландын би бүртилэн Темужими чи ондоо мөхөндөө үжигүйо Тэрнэрэггүй чамд тиймсэн юм байна. Би тэрнэрэгдэв. Миний анда. Тэжа. Мэлэг түн миний анди мочи. Чамд өхөдий хүн байна. Би ганц сөрдэн тайгаар шүү. Бас нэг гэдэг хүн өдөн байх. Дан чи хүн байна да андами. Тагээдэр таны ярьж ирэх ашуу андами. За. Намар меди. Намар бүрдөө хийхээр бүр хурд байна шүү. Одоо тэнд намарыг чинхэ. Намар бори. Өмнө төрөө дан хин гэж. Хөнтө чип мөхөр. Гэжилин байж мөөд.
Сүүний нэг чи мэдчихсэн юм аа. Бүтрэ. Бүгд чимэн бэ. Инди миний хүү бэ. Я втрада стана чамало. Э. Тэр. Онохон мэрэгди. Яа жало. Чунер жүрхтэй. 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 Ha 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 ha!
нь байр руу шуганда минь. Чи миний ан гочроч. Юм чирэндээ би фуучин дээр дандас чигчээ. Миний үгээс онзаа. Чи ганцра байж болгүй. Чимээ амгаараа гэжинтэ болох төвээ. Өдөр нүг чам нөгөө. Аха, хүмүүс таны хүлээж байна шүү. Одоо. Йоо йоо йоо, одоо. Олж ус юм авчир цуглуул завсраа энэ дээр таваа. Тамуча. Эн манай олж ус юм дотор хамгийн сайн салам. Танд үү. Эмс охтын замхаа бүр авчихсан. Бидэнд үлдсэн хов нь эдгээр. Энэгэр хамаа. Мөрөдсөн ис хавын цэсэг мазик чэргэлдэв. Устэд баран хумари үрдэстэн гэр бүр дөгөр. За. Эсэлэ ми чандаг. За. Ахтунараа. Эдгээр юмуудыг Тэмүүжин бүгдийн танаас өгсөн шөө. Ямар уу? За эдгээр таны онцоны энэ хасган дээр очир те. Жолоочин тогоон хоёр хоньны толгой багтуу гэж үгээдэг баха. Тийм үү? Босоо! Босоо! Юя! Тача. Дартай хавэ. Алтан хавэ. Тэнэрлэ миний готлшиг хагаж. Нэтэ хамдэ. Бэхэ ёстэ. Тэд бид төмөжиний дага явчихжээ. Юу? Тэд бидний аяа төмөдний дага явчихжээ.
안드미. 지야가 너 지모구 야부 쳐부. 니 참에 아무 때 온 따지 말하. 세레지도 없은 거야. 지용는 미니 훈이 다홀에도 야부 쳐부. 만에 몽골 훈 오린 돌아상 예전에 세레지 복도 주시 지모했던 쇼. 달태 알탐 탄나르 융튼 나다스 사르키 대물진 보인때 홍 문치 오구 염을 홍 주비디 닥터고 내려 쳐줘 이 말에 나도 도스나 하시 어떠올 미니크 달태 빛치니모 에르키치 도쿠라 하스 에퀴 아퀴 이 연극 신의 스타워스 에드네리 비 못 잡고야 안다미 만에 몽골 홍 오도 예진의 성을 해줄 때 манай ад хулгалахад бидэнд баригдсан тэгэхэд нөхөн өгчсөн яадаг лээ нэг их хулгайч өвөрөө биш алгацсан жамхын дүү тайчаар зөрөн ярач юу би алсан харангуу болохоор тань сонго та адууг хамгаалсан боловч дайнд тэгдэчтэй шүү та энийг мэдэж яах вэ бутлаар ээж миний толгойг адуун зүрхтэй минь хамт жамхаад тушаач тэр чиний малыг сайн малдаг хэрэв чи ингэ түүнийг өгч юм бол доорх улсуу чинь чамд итгэнэ гэж юу? Би чинийг дуудах юм гэж байна. Жамха. Би чамайг авсарч өшөөгий чинь авч өгье.
Тэмүүжинэ толгойг морин сүүлээс нь уяхсан. Чөгөө. Чөгөө бол мэдээлэхгүй дээ. Чие жинүү. Монголын талан нь таагд. Хоёрын хансангар байна. Бинага. Нөгөөнэн миний анд төмөж. Мэдэв? Би ч мод бүх чиргээ өгөл. Тэмүүжинэ над өгөөч. Тэ хоёул цэрэг дагуулад ирсэн. Үн бидний хас 5 дахин илүү. Аха, бид яах вэ? Хүүхд босгүй шууд тутаадыг кошо. Хэрвээ бид нь амьд гарчих бол дахиад цэрэг дайтлаад замхаагаас хариугаа авч болно шүү дээ. Өөр ямар ч аргагүй шүү. Атан дарид та нар намайг эдгэн даагра. Замхаа гөрөөний жиа хит та нар мөдөж байгаа. Энэ үед би та нар хамааргүй хайж буурна уу? Бид таны дагна. Тэмүүжээ. Түргэн цогтаа. Бидний бодох хэрэггүй, өөрийгөө аур. Монголчууд яадаг вүлээ? Хурдан яв. Бүгдээрээ ойлгоно. Би ундаан шүү. Тэрган дараху өрөнд нүдэг. За. Өсөө. Йохолын хин жавха. Тэргүлээ. Юу ярих юм? Би мужинт удаачгүй дүнү берин гэж шахварн жив. Чи миний анд дан чимэл кубанда. Дэрэн болов. Өрөөр багцаа тамача. Асуу. Чи тэ дүндэ хамт ёо. Бас арван чиг дагуур. За. Таагд бидний хамгаалж яваа хурдаа. Яваа. Бид эргээд дуусах юм хэвчтэй. Thank you.
жауттойва. Бүрөвчү хөгөмөн сай хавчу. Амьд гарч үзээрэй тэмүүч юм. Бидний тухай бодоор. Марана Сабо! Сюда! Сюда, мэн, гарага! Амдарын барий гэж бодож байна. Бич. Тэр миний энэ дэга бүгүй юм бүр миний
чич миний чимээ явах. Юм түгэвэ. Өхөгөч бодж нөө томж. Чиминий амин нүгүүдэ орж өнгөрсөн шүү андами. Тэмүүн суфсэс хүрэх. Би чадгүй. Орж орохгүй юу? Босрот руу ханам. Би чиний яана биш. Би чиний гожи. Одоош! Боо! Хош. Ошиуд. Тэнгэрлээс намаа хайч.这个是一吊子，那下嘛是两吊子，那个吗？是五吊子，太贵了，三吊。哎，这个家伙嘛，杀死了我的一个最好的一名卫士啊，真的。 不要买它，不要招来灾祸。一个奴隶能招来什么灾祸啊？
我们有几百个奴隶呢，他是个不能忍受侮辱的武士。你说什么老家伙？他是奴隶，他到死也是奴隶，我现在就可以处死他。我看见几千个蒙古骑手在毁灭我们的国家，罪过呀！ 我为你所受的磨难祈求原谅。我知道蒙古人不能关在笼子里，他会死的。我们的信仰不允许有杀戮。寺庙里有智者写的书， 你要保护他们。别说他们快，记得蒙古的蒙古的，这个事儿可真丢脸。他们今天给你个礼物，你找啥子？你要是都那个那不是得过一个就行了。 蒙古草原啊，他们到处张罗抢劫。我们这些商人里边，就那个金耳环，他往那边走。其实他也是个土匪。他什么时候走，谁也不知道。什么时候回来，更是谁也不知道。
Зүч. Зүч. Босоро явцгаая. Лам хүнийг бол ингэж оршуулд юм аа. Чиэнд хэний хүлээж байна уу? Жин хүлээж байна. Манай нэгч бол хамаг суул чинь жин. Би дахиад ирэхгүй шүү дээ. Бидний аваа яв. Зам халуувай. Би бол хотолдоочин хүн дээ. Чи яугаар нь төлөх үү? Би зүлнөө удаалчингүй. Там вора, а?
Какого не... Чей сен бүгө? Бид тохиролцсон биш үү? Тэг. Нээд гээ та дээр чая. Ябо. Та хүй гоо хаваа да. Дахиад зоос байхгүй. Кан ни бу сян мэй чэн дэ нь юрэн. Хой. Найшир. Амсандаа хүрдэггүй хүмүүс монголчууд дургүй. Чүрөг. Төрөнө нөрөнө хэн гэдгийг. Монгол. Бичний авсан чо монгол. Түүний бүүд үрс. Энэ хүн дандрын аав. Одоо явж унтцгаа. Thank you.
тэр бид наа аав шүү. Гэж өнгөдгөө юм бэ? Ирэх юм гэж өнгөдөг өстө шүү да. Аму ундан шо. Энэ ул мах. Мах. Манай өхөн хамгийн сайхан, хамгийн баялаг. Яг нэг өдөр бусдын үстэнч, манай өхөй сурч хэргэр хэмэ. Сонсда, хүтэстэй хамбай, маха. Мах. Чо, хэдэн настай бочов? 10 настай бол. Бид гүдэн харсан хам, чамд байсан ч өгөө. Бир ясан дүгэ? Яаж сонгон яхуэ? Яаж сэн фнэ сонгон ч өхөр, би чамд жааж өгөнө. Митсэ ауа. Би чамд өрөхөшө манай амир биш гэж. Чими аф чохэдэ. Тийм хүүд нэг нэр бүджүүрэ. Чи монголчуудыг мартлаа гэж юу? Юу гэж мадав? Би чи монгол хүн шүү. Тэд одоо улам дурдсан. Алж, дээрэмдэж, хүүхдэж өрөхтөө болсон штэ. Яджогд уруулах хэппи мэдэн. Чи хүүфтүүдтайг нь гуэдэн бучаа. Чи тэгээд хэзээ эргэж ирэх юм бэ? Хойтон уу? Хойтоны хойтон уу? Удаа харахгүй нь тийм үү?
мөнгө тэнгэрэн үсэн санаагийн гүйжит гэж үчинчдөр суярхаж. Насан эцсээ хүртэл тулал журмын хөрөөсө буур. Чамухан дэм баатрууд гэхдээ би яаж тулалдах аргаа мэдж байлаа. Гагцгүй надад мөн хөх тэнгэрийн таалал хэрэгтэй байлаа. Үзіян дэн чирэг мөрөгін хал үзінда. Дэрі, жамха. Міні ән дэн. Чону шик хүл үзінда. Нэг түгэл аңг. Thank you.
Манайхан таны дайсан чинь таны талбараас урвах гэсэн болохоор би алчсан юм аа. Эхэй. Нүгэлтмөө таргадаа ярилдаг. Бидний ав. Юунд бидний ав юм? Юунд? Алтаа! Чи намайг таньхан байчих уу? Та нар бол урвахч. Чи эзнээсээ урвсан. Энэ чинь том ял. Та нар л сайнаа үзэхгүй. Тэмүүжээ. Настаа. Тоо сэмбэйн үү? Сайн, сайн. Намайг мартаагүй юм. Баярлалаа, Тэмүүжин хаан минь. Түн сүргадуу шага миний гүрин баруу хаяанд гүр бирж өг. Эднэри миний чиргэл болдуй. Тэмүжин, үнэг барсан. Чи бүр хана өжин. Чи баярлах ёстой. Би чиний өнгөрсөний нэфэн жилгүй. Гэ чи юм аа? Ягаад ярасан би биш. Харин чи юм. Мэдгүй. Чи яагаад Рейнгас ядгүй юм? Чирайг. Рейнгас. Чэээх янлаггүй. Дэг хүлэн би. Ай хам байж агсан. Чинаме яйгэч бодчино Тэмүжин. Эрүвэ. Чибаасан бол яа. Алин шүү аними.
Замард. Чи дэсна тавлада. Би анда мөрдөж байна. Та хичээнад бэр сунгаж өгдөг юм бэ? Бид дутгүй орно. Уэжэн хорааж миний сунгсан ямбар бэ? Тэмүүжэн мэн, би чамаг сунгсан шүү дээ. Дима! Чиргээрин жамдахрав бүчиж бүрдүүгүй гэж юм а. Эфнер шүү бүрдэн. Тобур камур бочаа зэрдэг бичаа. Наста. Юу бүрдөө хий тамурдаж байгаа өөр. Наад хэрж өгөөч та. Хажим юу болохыг та өөрөө мэдж байгаа гэж юм бэ?